Монголын уламжлалт баяр цагаан сар болон Монголын одоо улсын наадмын үеэр манай ард иргэдэд хоол боловсруулах эрхтний эмгийг бол төлхөө тохиолддог. За хоол үндэсний зүйлтэй холбоотой бид содоод хямрах, бөөлжих, суулгах асуудал өргөн тулгардаг учраас за ерөнхийдөө энэ 70-80% нь бол энэ ходоод гидсний хямрал ялангуяа бас хүүхэд бага насны хүүхдэд одоо хоол хүнсийг бас болгоомжтой хэрэглэх нь зүйтэй байна. Бид бүхэн одоо хоолны ямар нэгэн байдлаас ходоод гидс хямрах хоолны суулж хоолны хордлогод орохоос ард түмэн одоо иргэд маань сэргийлэх чухал байдаг. Энд одоо бид бүхэн энэ цагаан сарын одоо хамгийн гол нь бид нар эдний шүүс болон цагаан сарын бууза өргөн дэлгэрийг хэрэглэдэг учраас манай иргэд одоо ялангуяа энэ цагаан сарын буузны үеэр хурц тослог хоолны дараа гид цэвлийгээ одоо хайрлаж явахгүй бол хоол идсний дараа хүйтэн шингэн зүйл хэрэглэснээс болж ходоод гидс хямрах за бөөлжих болон гүйлгэл суулгалт үүсгэе. Энэтэй холбоотой ард иргэд ерөөсө хурц тослог хоолны дараа аль болохоор халуун шингэн ундаага ууж хэрэглэх нь зүйтэй. Мөн ард иргэд одоо архины хэрэглээ ялангуяа эрэгтэй хүмүүс архины хэрэглээг хэтрүүлэн хэрэглэхээс одоо болгоомжлох нь зүйтэй юм аа. Тийм учраас одоо та бүхэнд хамгийн түрүүнд гид цэвлийгээ битгий даруулаарай. Хүйтэн тослог хоолны араас одоо хүйтэн шингэн ундааг бага хэрэглээрэй гэж зөвлөх байна. За хоолны хордлого бол маш их цагаан сарын дараа бол ихсдэг. За битүү 2-2-оос хойш ер нь хоолны хордлого, архины хордлогод бол нэмэгдэж орж ирдэг байгаа. За энэс бол та бүхэн маань хордлогын болгоноос нэг доор ихэдэггүй хоолоо маш сайн зөв зохистой тааруулж болж үл махан хүнс идсэн бол араас нь хөнгөн салаад зэрэг тиймэрхүү юмнуудыг идэж явах шаардлагатай. Шингээ маш сайн уух хэрэгтэй. За гэрээ хооллын хордлогонд орсон байх юм бол гэрээр авах арга хэмжээ гэх юм бол маш сайн шингээ юм ууж агаад хамаар бөөлж гаргуул хордлого түргэн тайлбарладаг байгаа. Энэ шингийн юм уухта 100 мл усанд 20 г давс гэж бодогдохоор хийгээд 3-4 литрээр баг оочлоод шинээд уугаад ууж бөөлжүүлэх хэрэгтэй. Ингэснээр хордлого маань түргэн тайлбарна. Мөн бас саяны 100 мл усанд 20 г давс хийгээд шулуун гүзээ бургуу тавьж гүйлгэж хордлогыг мөн тайлж болдог байгаа. Гэр аргаар бол та бүхэн маань ингэж хордлогоо тайлж болно. Эмчилгээнд бол идэвхжүүлсэн нүүрсийг хэрэгжилж болно. Мөн тухайн хүн маань зогсоо цагуу ойрхон бөөлж өгөх, ходоод маш хүчтэй базалж өгдөг, усан суулгалт болон цустай суулгалт илэрх юм бол эмчид нэг яралтай хандах шаардлагатай. Мөн халуурах, бие сулдах, бие ард заах зэрэг шинжүүд илэрх юм бол эмчид та бүхэн маань хандаарай. Хүнсний түүхэд бүтээгдэхүүнийг худалдан авахдаа бүтээгдэхүүний дуусах хугацаа болон бүрэн бүтэн байдлыг сайтар шалгаарай. Жишээ нь лазалсан бүтээгдэхүүний сав нь хонхоож, төвөөсөн, доторх шингэн шүүрсэн, гоожсон байх нь уг бүтээгдэхүүн аюултай болсон байгааг илтгэх нэг үзүүлэлт юм аа. Зууш салаад бэлтгэхийн өмнө гараа сайтар угааж, зориулалтын модон тавиур дээр жимс ногоог зүсэж бэлтгэх шаардлагатай. Учир нь түүхийн махан дагуулагдах бичил биетэн шууд идэгт жимс ногоог бохирдуулдаг байна. Мөн жимсэгнийг хэрэглэхийн өмнө заавал бүлээн урсгал усаар бусгуулан угааж бохирдлыг цэвэрлэх хэрэгтэй. Түүнчлэн ходоод гидсний хямрал хоолны хордлого үүсгдэг нэг ширхэг бичил биетэн тасалгааныхынд 20 минут тутамд 2 болж хуваагддаг байна. Тэгвэл энэ нь 4 цагт 4096 ширхэг, 8 цагт 17 сая, 12 цагт 68 тэрбум болж үрчинэ гэсэн үг. Иймээс салаад зууш хоолыг бэлэн болгосноос хойш тасалгааныхынд 2 цагаас илүү хугацаанд хадгалахаас зайлсхийж заавал хөргөгчөнд хадгалаарай.